Хэргийн тухай эргэн сануулъя. Өнгөрөгч оны 9-р сарын 11-ний өдрийн өглөөний 7 цаг 45 минут. Хичээлдээ явж байсан 12 настай 6-р анги охин зам тээврийн осолд орж газар дээр аймаа алдсан. Сэлэнг аймгийн сайхан сумын хөтөл тосгоны цагдаагийн хэсгийн даргын жолооч энэ хэрэг шууд хамааралтай. Дуус тахиг асааж цагт 85 км цагийн хурдтайгаар урсгал сүрж явснаас охин аймаа алдсан. Хэргийн шүүх хурал өнөө өглөө эхэлсэн. Түнд эрүүгийн хуулийн дагуу 4 жилийн энгийн дэглэмтэй 20 ангид ял идэлх болоод жолоо байрах эрхийг 4 хүртэлх жилээр хасах гэсэн ялыг төлөөлжээ. За ингээд одоо ял шийдэх талаар дараах саналтай байна. Эрүүг хуулийн 213 3 дахь хэсэг зааснаар шүүгч Уран Баатарт тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг 2 жилийн хугацаагаар хасах, нэмэгдэл ял эргэлэх, 4 жилийн хугацаагаар 20 хэд ангид болох. Яг үүний ерөнхий анги 52-ийн 5 дахь хэсэг зааснаар жирийн төлөмтэй эргэжтэй жүлдэг хандлуулах саналтай байна. За шүүх хуралдаан өглөөний 9:30-д эхэлсэн. Одоогийн байдлаар Улаанбаатарт 11 цаг 10 минут болсон байна. Хуралдаан үргэлжилсээр байна. За нээлттэй шүүх хурал болж байгаа. За ерөнхийдөө за жолоо мөш гэж явсан жолооч Ууган Баяр Буруудаа гэдэг нь бол тогтоогдож одоо яригдж байна. За харин тушаал өгсөн гэдэг байгаа Саранбаатар даргын тухайд хэрэгс хэрэгсэхгүй болгож гаргах саналыг улсын яллагч оруулж ирсэн юм. За харин хохирогчийн өмгөөлөгч бол за Саранбаатар нь тухайн үедээ тушаал өгсөн гэдэг нь олон баримтаар нотлогдсон байдаг учраас хэргийн бүрэлдэхүүнд оруулж авч үзээч гэсэн саналтай байна. Ямартай ч талигаач 12 настай охины хэргийн шүүх хурлал өнөөдрийн байдлаар яг одоогөрлжсээр байна. Саранбаатар нь одоо эсрэг урсгалд ороод одоо дуу тохоо гэрлээ асаагаад яв гэдэг одоо үүрэг хууль бус тушаал үүрэг өгсөн боловч гэдэг ингээд бас шинжээчийн төгөлтөндөөс гэсэн ингээд заасан байна. Ийм учраас энэ асуудлууд бол нотлогддог. Саранбаатарын гин буруутай үйл бол тогтоогдсон. Хууль бус тушаал захирамж өгсөн нь бол нотлогдсон юм аа гэдгийг бол бас одоо өгч юм өгч яваад бол бас дахин дахин хэлъя гэж бодож байна. Хичээлдээ явлаа ээжээгээд цанганд л инегээд гарсан охиноо алц ээж гомдолтой гэж шүүхээр явж байна. Тэрээр улсын цагдаа урсгал сүрж орж ирээд охин үрийг минь алчглаа. Ийм зүйл байж болохгүй гэж их гомдол цөхрөлтэй байгаа юм аа. Төрийн цагдаа гэхээр бүхнээс том эрх мэдэлтэй замын хөдөлгөөнд бүдүүлэг оролцдгийн жишээ энэ хар үйл явдал юм аа. Жолоо муш гэсэн жолооч буруутаага хүлээсэн харин үүрэг өгсөн цагдаагийн хилцээний дарга Саранбаатар хэрэгт хамааралгүй хэмээн хэрэгээс цэвэрхэн гарлаа. Утасны цаанаас баг цолтой цагдаагийн албан хаагчийг хурдл Симфоро асаагаад давхиач хоцорч болохгүй шүү гэж хэлээг бол жолооч ийм ослт орооцолдохгүй ч байж болно. Хүрдний ард сууж байсан жолооч энгийн дэглэмтэй ангид 4 жил 20 хялаар шийтгүүллээ. За мөн жолоо барих эрхийг нь 3 жилээр хассан байна.